За, манай нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих төв, нийслэлийн өмчит үйлдвэрийн газар гэждэг нэртэй манайх. За, нийслэлийн засаг даргын одоо дэргэдэх харьяа байгууллага, нийслэлийн өмчит үйлдвэрийн газар. За, ер нь бол нийслэлийн одоо 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих, нийслэлд одоо үйл ажиллагаа явуулж байгаа өрхий үйлдвэрлэгчээс эхлээл одоо жижиг дунд одоо бизнес эрхлэгч одоо хүмүүсийг дэмжих, энэ үйлдвэрлэлийг дэмжих ийм л одоо зорилготой ийм байгууллага. За, ер нь бол одоо нөгөө өрхий үйлдвэрлэлээс эхлээд одоо энэ шатлалаар явж байгаа бизнес эрхэлж эхэлж байгаа энэ иргэдийг одоо нөгөө борлуулалтыг дэмжих. За, борлуулалт дэмжсэнээр бол тухайн өрхийн одоо үйлдвэрлэл бол бас нэлээн бас өсөх ёстой гэдэг үүднээс бол төрийн бодлогыг бас бодлогын түвшинд бол бас ангиж авч явж байгаа. За, нийслэлийн хэмжээнд бол нийтдээ 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих төв дээр бол одоо бизнес өрхийн үйлдвэрлэгчээс эхлээл одоо ингээл нэлээдгүй бизнес эрхлэгч нарыг бид нар янз янзын арга хэмжээ зохион байгуулаад дэмжиж.